Тэгээ бүтэн жил миний зураг байгаа юм байна. Би хэзээ зураг даруулах юм тэгээд. Зураг өгсөн юм Чи хэд өдөр явмаар байна? Мэдэхгүй. Хэзээ ч гэсэн яах вэ? Яарсан би 2 өдөр очиж багш хэлнэ би. Би сургуулийн шилдэг хүүхэд олчихжээ гэж хэлэх үү? Яг Сургуулийн биш. Бага ангийнх юм уу? Юуных юм? Сургуулийн биш. Дүүрэг нь үү? Дүүргийн шилдэг хүүхэд болсон юм уу? Тэр дүүргийн шилдэг сурагч боллоо штэ миний. Алж байгаас тээ. Ээж хурдан ирээсэй бүгдэнд нь сайн дуулах гэсэн гоё мэдээ наа. Өнөөдөр ёс гоё өдөр вэ. Yes, би чадсан. Би чадсан. Шүү дээ. Шүү. Миний хүүгийн олон сар жилийн зүтгэл шүү дээ. Олон уйлаан, олон уурлаан, олон баяр тэ. Аав нь хэлж байгаас шагнал байдгийн юм аа гэж. Юм хийгээд байвал шагнадаг юм аа. Битгий тэгж шат чантраа гэт тэ. Гоё тэ. Миний хүү тэвчсэн л дээ. Юуг? Аавынхаа тэр муухай хашийг Би үгсэн чигээ болохгүй яа ус. Яасан ч болохгүй юу? Яасан ч болохгүй. Загнасан ч болохгүй. Үгүй, зодсон ч болохгүй. Яасан ч болохгүй. Зодсон ч болохгүй. Аав нь зодохгүй шүү дээ. Би үхлээ цуг хийлгээ үхлээ тэгээ болоо. За, бүр ямар амар юм ярьд юм бэ? Би тэр тэр угаас үхэн шүү дээ. Та ч гэсэн үхэн шүү дээ. Энэ хорвоо дэлхий дээр байгаа хүн болгон үхэн шүү дээ. Ер нь бол тий. Тийм, ер нь бол бид нар хэзээ ч үхэж магадгүй. Тий. Тэр болтлоо төв бүтээж хэрэгтэй тий. Яг Чингис хаан шиг гоё төв бүтээн дээ. Вау, том юм бүтээх нь шүү. Тий. Ааваасаа сонсоод ганцаараа. Юу? Энэ мэдээг. Аха. Тэгсэн чинь та яасан бэ? Ганцаараа сонсох чинь шал балай юм шүү дээ. Та Олуулаа сонссон бол гоё байхгүй. Гэрт мэрт байж байгаа. Одоо тэгвэл Тэр би аа гэж байна. Миний хүү чадсан гэж. Яагаад бүх юмуд ингээд яг нүдний өмнөр эргэж байгаа юм чинь. Юу? Хоёулаагийн давтжээсэн, хийсэн, барьсан миний хүүгийн тэвчээр яасан, хийсэн. Тэг хөөрхөн чи тэрийг уурлангуут ээж бат өдрөөр нь гэрээ цэвэрлээл. Бондгос гэж босоод шууд гэрээ цэвэрлээл, тэр мэр нь бодогдоол. Тэгэл миний хөө чадсан да. Аа, ээжийг ирэнгүүт бас гоё сонсоол хийза тий. Аав бичсэн шүү дээ. Дэмий бичиж шүү. Бууж ирэхэд нь хэлдэг байж юу. Бууж ирэхэд нь хэлүүлээ. Би орой багш руу залгад юм уу? Би багш руу чинь залгасан. Тэгсэн чинь хэзээ залгасан та? Уцаахгүй хичээлдээ явж байгаа. Хичээлтэй юм шиг байна тий. Дэлгэрмаа огшоо. Одоо Дэлгэрмаа огш руу хэлсэн юм уу тий? Хэлэх гэсэн чинь утсаа аваагүй. Яаралтай ажилтал юм байл. Эсвэл Хичээлтэй байгаа юм тий. Үгүй шүү дээ. Аа, нэр амарцсан шүү дээ. Амарцсан шүү дээ. Яаралтай ажилтай л байгаа юм байна л дээ. Яа. Чи уул нь хүлээж лээсэн үү? Аха. Яагаад хариу өгөхгүй байна гэлөө? Аха. Чи яаж мэдлээ? Чамайг нөгөө нэг юу гэж өгсөн гэдгийг нь хэлчихлээ нэрээ материалын. Чи Дэлгэрмаа багшаас баахан юм асуугаад. Тэнгүүт нь за одоо ингээ бүгдээрээ бүрдчихлээ шүү гэд аавд хэлээрэй гэсэн байхгүй юу? Аа. Тэгсэн болохоор за ямар ч одоо хүлээлт тутлаа даа гэж бодвол хүлээл байж Чи ингээ хоёр удаа хошоо боллоо шүү дээ. Хошоо гэж. Хоёр удаа авч байгаа байхгүй. Аа. Баталж байгаа байхгүй. Би шилдэг сурагчаа гэд эхнийхээ жилээ авсан бол дараа жил нь би энэ шилдэг сурагчаа баталж байна. Би өшөө сайн сурж байгаа шүү гэж баталж байгаа байхгүй. Би хоёр жил Муудаагүй авсан. гэсэн үг байхгүй. Яагаад эхний жилд нь чи халуураад очоогүй шүү дээ. Гэтэ одоо Тэгээ дараа нь очиж аваа гэж. Сургууль дээр одоо миний зураг гарах юм уу? Мэдэхгүй. Тэр багш чинь мэдэхгүй байх. Яасан гоё юм бэ? Зүгээр Инхаа сургуулийн шилдэг Шилдэг багш нь. Сурагч нь Инхаа Дүүргийн дүүргийн шилдэг сурагч. Дэлгэрмаа багшийнх нь бас Дэлгэрмаа багш нь бас шилдэг багш болж тасарлаа шүү дээ. Болчихсон шүү дээ. А болчихлоо. Болчихсон шүү дээ. Вау. За. Шилдэг багш нарын шилдэг шав. Яа. Тэгэхээр нээрээ миний хүү багш болох юм уу? Яагаад? Багш гоё юм үстэй. Хүүхдүүд нь ингээл гоё. Танай өвөө чинь багш байсан. Эмээ чинь багш байсан. Та тэгвэл яагаад багш биш ээ? Аав чамд багшилж байгаа үстэй. Гэрийн багш. Аа багш хиймээр л. Гэхдээ хийнэ. Хөшөрчөөд үү? Дэлхийд ерөөсөө бурхантай дүйцэх ганцхан мэргэжил байдаг байхгүй юу? Багш уу? Бурхан ар талынх нь үг нь юу гэдэг билээ? Бурхан багш. Тийм үү. Бурхан багшаа гэл хүмүүс тий. Лам багшаа ч юм уу? Бурхан багшаа гэж байна. Лам багшаа биш. Бурхан багшаа гэж. Багш гэдэг мэргэжил агуу гоц. Тий, эдгээр Бурхан дуучаан гэхгүй биз дээ. Аха. Бурхан хөгжимчөөн гэхгүй биз дээ. Бурхан ерөнхийлөгчөө гэхгүй биз дээ. Биш ээ, эдийн засагчаа гэхгүй биз дээ. Тэгвэл яа багш нарын юм цалинг яа их юм бол бараг сард 10 сая авах хэрэгтэй мэргэжил. Тийм. Ер нь бол тийм. Тэр багш нар чинь сайн байж шавь нар нь сайн байгаа байхгүй. Тийм байгаас тий. Шилдэг сурагч. Чи шилдэг багшийн шилдэг шавь сурагч. Шавь сурагч бий. Тийм. Дэлгэрмаа багш, Инхээ багш хоёр нь шилдэг учраас миний хүү шилдэг байхгүй. Манай Дэлгэрмаа багш аймар гоё ааштай. Одоо ингээд бусад багш нарыг бодвол бид нар дандаа эрхлүүлдэг гэсэн. Тийм үү? Аха. Тэгээ чи ийм ирэх юм уу? Үгүй ээ, даалгавар малгай бага өгөөд тэгээд тийм. Аа, тэрүүгээр нь эрхлүүлдэг юм уу? Аа. Хичээлээр шахдаггүй гэсэн. Гэхдээ хаяа шахдаг л даа. Бусад ангиудаас хосогдоод эхлэнгүүт шахаад эхэлнэ. Аха. Аа, тунгийг даруулдаг юм биш үү? Тэ? Аха. Гэхдээ одоо удахгүй багшаасаа сална гэдэг аймар хэцүү байна. Салахгүй шүү дээ. Чи багш чинь сургууль дээр байж л. Байж л өдөр болгон уулздаг байсан чи одоо нэг хаяал уулздаг болон муухай. Тий. Бас дунд багшаа дунд ангийн багш. Дунд ангийн багшаасаа бас салахад бас ингэх байх тий. Би оюутан болох уу? Болно шүү дээ. Би дотор байранд амьдрах уу? Амьдрна шүү дээ. Та оюутан болсон юм уу? Бас оюутан байх хамгийн гоё цаг шүү дээ. Бараг оюутан болохгүйгээр бараг өөр ганцаар ажиллан явж байсан дээр уу гэж боддоо шүү дээ. Чи хажуугаар мөнгө олно шүү дээ. Бас оюутныхаа хажуугаар. Тэр чи бүр ядрахгүй юу? Үгүй шүү дээ. Чи одоо ядрах хэрэгтэй байхгүй юу? Одоо ядарчих юм бол оюутан байхдаа ядрахгүй шүү дээ. Энийг л Бусад хүүхдүүдийн хажууд би амраа байж гэсэн тийм шүү дээ. Одоо сайн сурчих юм чи. Одоо англи хэл сурчих хэрэгтэй. Мэдэхгүй би. Морин хор сурчих хэрэгтэй. Я хоёр нь сурах. Англи хэл, монгол юу, морин хуур. За тэгээд угаасаа тэр математик, математик гэсэн бусад үндсэн хичээлүүд бол сайн хийж яваал. Англи хэл дээр би нээр 85 авсан шүү дээ. Вау. Уул нь 100 авал тий. За яах. Би одоо тий би бас одоо англи хэлний сургалтанд суух хэрэгтэй тий. Сургалтанд. Тий. Морин хуурыг болохоор яг хөгжим мөжгөр л дагнаад явах уу? Үгүй юу? Одоо чи оронгуутаа явж эхэлнэ шүү дээ. Аа, нөгөө нэг Амарчаад ороод. 1 сарын 26-наас уу? 1 сарын 26-наас ахуулаад манайх ингэ штэ яг гоё. Ангиараа гоё хоол юм гэсэн. Манай багш. Оо, ямар гоё. Тэгээд дээрэс нь гоё багшид хэлдэг бо бараг гоё 100 ингээ хичээл амар онгуут гоё ангиар гоё зугаалганд явж үздэг юм. Шинэ хийгээгүй маа гэж бодоход арай нэг Тийм шүү дээ. Ямар 100 7 халиад хоногор ч юм уу 5 хоногор. А бүрөө Батгудраа тийж явдаг л байсан биз дээ, summer camp явдаг л байсан биз дээ. Сайн хариуцдаг л хүн явахгүй бол бас л. Үгүй, манай багш. Тийм. Бас өөр нэг хүнтэй явахгүй бол та нар ч олуулаа шүү дээ. Манай чи 25. Манай чи 25 шүү дээ. 12 12. Аав явдаг юу? Эцэг эхчүүд нөгөө нэг одоо ингээ маркетингийг одоо ингээ ангид одоо 0-ын цаас хэрэгтэй, 0-ын салфетка хэрэгтэй гээд одоо нэг тийм юм байдаг шүү дээ. Тэрийг хариуцж явдаг хүн бараг цуг явах хаа. Магадгүй хаа. Чи яс намайг явуулмааргүй. Та явж болно л доо. За. Гэтэ тэнгуү чи бүх эцэг эхчүүд бас явна гэд унах юм шүү дээ. Барьцаа доо. Гүн үү? Мэдэхгүй. Бүх эцэг эхчүүд нь хажуудлаа юунд байж тийм үү амралтанд. Хажуудаа. Амралтанд. Тий. Тэр чи миний чи бие бариад эхэлнэ шүү дээ. Харин тий. Тэр чи бараг чадахгүй чадахгүй юу? Аха. Тэр танай сургуулийн хүүхэд үү? Аль? Тэр. Тэр виолончел юм уу гитар. Нэг тоо юм барьцал явж шүү дээ. Шөнөө. Манай ангид гитар тоглодог.